Аз жаргалыг заавал холоосгах хэрэггүй. Амьдралд тодхон үлдэх найз нөхдийн чинь халуун дотн үг. Гэрэл ирээдүгээ хамт төлөвлөх хайртай хүмүүс. Завгүй амьдралын дунд тайвшраад суух хэсэгхэн хормол таныг илүү аз жаргалтай болгоно. Хорон бүрийг тань гэрэлтүүлэх цэвэр ургамлын өх. Сафари цай. Хорон бүрийг тань гэрэлтүүлэх цэвэр ургамлын өх. Сафари цай. Бидэнтэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Кофе цай нэвтрүүлэг дараагийн зочны ярилцлагаараа үргэлжилж байна. Студид маань Менторо коллежийн хамт олон хүрэлцэн ирсэн байна. Зочтой танилцуулъя. За, Grace Ellie, Америкийн нэгдсэн улсын Вашингтон хот дахь Менторо коллежийн академик захирал. За мөн Ричард, Монгол дахь Менторо коллежийн багш. За мөн Баргуужин, Монгол дахь Менторо коллежийн даатлагчигч багш. Хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Good morning. Good morning. Thank you for having us. Биднийг ирсэн баярлалаа. Студид маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Та бүхнийг халуун кофе цайгаар дайлж байна. Thank you for coming today and please have a drink coffee. Thank you. Баярлалаа. За тэгэхээр Grace Ellie ясамаар байна л да. Вашингтон Менторо коллежийн академик захирал тэгэхээр Монголд ирсэн сэтгэлээсээ хуваалцаач. За таны хувьд бас анх удаа Монголд ирж байна уу, тийм ээ? So first I want to ask about how do you feel about Mongolia, and is it your first time here? Yes, this is my first time in Mongolia. I've been here for a week now and I'm really loving it. I've had a great time getting to know the students, getting to know the country and the city. Тэгээд одоо энэ ирээд Монгол ирээд 7 хоног болж байна. Тэгээд энэ хотод нэг гоё байна. Тэгээд энэ агаад энэ цаг агаар ч гэсэндээ тасаж гоё хүмүүсүүд нь ч гэсэн их гоё таалагдсан гэж. За тэгэхээр Монголд ирсэн зорилгоос бас хуваалцаач, тийм ээ? So what's the purpose of coming to our country? So I came here to work with Mongolia Mentora, to meet the teachers, work on implementing our curriculum here, get to know the students and the program that we're offering here. За зорилго маань юу вэ гэхээр нэгэнт ингээ Монгол Менторо коллеж маань нээсэндээ бас холбоотой. Хоёрт нь гэх юм бол Монголд байгаа Америк болон Монгол багш нарыгаа дадлагжуулж нөгөө юу сургалтын хөтөлбөрийн хэрэгжүүл дээр тулж ажиллаж багш нарт одоо дадлага маягийн хийсэн байгаа. За тэгэхээр Менторо коллеж маань бол 50 жилийн түүхтэй гэж би сонсч байсан. Тэгээд Монголд бас салбараа нэгэд удаагүй байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь одоо Азийн ер нь ямар аль орнд салбараа нээсэн байгаа вэ? За энэ удаад ер нь Монгол орныг сонгож салбараа нээсэн гол шалтгаан юу вэ, тийм ээ? Тэрнийг хэлсэн. So and then the second one is I would like to know why did you choose to open the Mentorো college in Mongolia? And also how many like Mentoró college in Asian country like chains Mentoró? So we decided to open Mentoró College in Mongolia to offer more educational opportunities and scholarship opportunities to students here in Mongolia, so that they can get scholarships and prepare themselves to study in university in any country that they want. We've had a very good relationship with the Minister of Education here in the country, and we've been working to provide educational opportunities to the Mongolian students. За ингэж нэгдүгээр гэх юм бол Монголын хүүхд залуучуудад бид нэр боловсролыг дэмжих зорилготойгоор ирсэн байгаа. Тэгээд бид нэр манай Менторо коллеж маань боловсролын одоо яамтай холбоо тогтоож тэгээд тэднэрт тэр оюутан Монголын оюутан залуучуудад Америк нэгдсэн улс сурах тэр үе таалгыг бол нээж өгж байгаа. Тэгээд түүгээрээ дамжуулж оюутнууд маань тэтгэлэг авах боломжийг бас бүрдүүлж өгж байгаа. Тэгээд тэдний үе таалгыг бас нээж өгж байгаа гэж хэлж байна. And we have a parent university, BAU University, and we provide a global scholarship exam. This will be our third year for the global scholarship exam here in Mongolia. And this way students can study English here,
and they can prepare themselves for this exam. It's also more affordable than going and learning English in a different country. So we wanted to give the students a financially responsible opportunity to prepare for university. За бас мөн Монголд оюутан залуучуудыг эдийн засгийн хувьд бас дэмжих зорилготойгоор заавалжгүй гадаад орны харь орныг зорж сурж илүү үн төлбөртэй сурахын оронд бас мөн Монголд бас суралцах боломжийг хямд арай хүнд хямд зардалтайгаар сурах боломжийг бас олгож байгаа оюутнуудаа тэгээд тийм юм. And the last part of your question, we opened Mongolia Mentora this past June, and we are currently opening several more locations in Vietnam. За тэгээд Менторо коллеж нь ер нь 50 гаруй жилийн түүхтэй гэж ярьсан. Тэгээд ойролцоогоор 3 TVийн 9 улс орнд салбартай. Тэгээд сайхан 2018 оны 6 сарын 1-нд Менторо коллеж маань албан ёсоор нээлттэй хийсэн байгаа. Тийм. Өөр бас Вьетнамд бас салбартай гэсэн тийм ээ. Вьетнамд бас сайхан салбараа нэгжээд Монголд сая хурж ирсэн байгаа. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотод дах Менторо коллежид суралцах, за Монголд суралцах хоёрын ялгаа яах вэ? Ер нь ингээд Менторо коллеж маань англи хэлний бусад төвүүдээс ялгарах онцлог нь юу ах вэ? What's the main or specific qualities of Mentorো College than the other language courses, and what's the difference between to study in Mongolia in Mentoró College or in the United States? So the main quality of our Mentoró College is that we are CEA accredited. CEA is the #1 accrediting organization in the United States for English language schools. So it's a very difficult accreditation to have, and we work very hard to keep this accreditation. So all of our programs meet their standards, their quality, and studying here in Mongolia, studying in DC, or studying in our Vietnam locations, there is no difference. The only difference is your location. The program is the same, the books are the same, the exams will be the same, so students are able to move from one program to the other without any problem. За ер нь бол Менторо коллеж маань Америкийн нэгдсэн улс байсан, ер нь Вьетнам суралцах, тэг өөр олон орнуудад Менторо коллеж сурсан нь ер нь ганц ямар ялгаа байгаа вэ гэхлээр зөвхөн тэр байрлалаасаа л ялгаатай. Түүнээс биш бүх тэр ном үзэж байгаа ном, тэгээ шалгалтын хувьд бүгд яг л нэг төвшнийх. Тэг хамгийн гол нь юу вэ гэхлээр CEO гэдэг магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрийн дагуу явдаг. Энэ болохоор Америкийн нэгдсэн улстай номер 1 сургалтын хөтөлбөр байдаг. Магадлан итгэмжлэгдсэн. Тэгээ үүнийг бид нэр барьж тий босоод үнийг бид нэр барьж Менторо коллежта хэрэгжүүлэх нь хамгийн гол одоо давуу тал юм уу? Босоод юмнаас онцлог. За тэгэхээр бас сургалтын төлбөрийн хувьд Америкт суралцсан, Монголд суралцсан, Менторо суралцсан нь бол ер нь адил боловч за үүний хувьд бол сургалтын төлбөрүүд бол маш уян хатан боломжийг олгож байгаа гэж сонссон л да. Энэ тал дээр бас дэлгэрүүлж байлгүй. Can you tell me about the more detailed about the tuition fee in the United States? Students they pay more like tuition fee. In here Mongolia they will like flexible tuition fees. Okay. Yes, so the tuition differences in location will be based on that location. So students who come to the DC Mentoró are going to have a higher tuition than the one here in Mongolia. And that was one of the reasons we wanted to open this location, is that we could provide affordable English language education. So if students are interested in coming to DC for their university degree, they don't also need to pay higher tuition to learn English there. If they want, they can learn English here in Mongolia and then go to the United States to do their university degree. If they want, it just offers an affordable option for our students. Юу нойтнуудаа илүү тийм боломжтой тийм сургалтын одоо хөтөлбөрийг буюу сургалтын тэр мөнгөн дүн дээр боломжийг олгож байгаа тийм төлбөр дээр яагаад тэгэхээр Америк нэгдсэн улсад сурах юм бол хамаагүй илүү одоо төлбөр зардал байгаа. Оюутан сурагч маань заавалжгүй Вашингтон, DC хотод суралцахын оронд Монголдо гадаад холыг зарихын оронд Монголдо арай бага төлбөртэйгээр тэгээд эзэмшээд англиг сайн суралцаад тэгээд Америк нэгдсэн улстай бакалаврын тэгээд зэрэг ч юм уу магистрийн зэрэгийг суралцах боломжийг оюутанд олгож байгаагаар арай даваа талтай гэх
гэх юм уу. Тэгэхээр заавалчгүй Монголд суралц гэхээсээ илүүтэй бас Америкийн нэгдсэн улсын ментород суралцдаг монгол оюутан залуучууд бол байдаг баг тийм ээ. Тэгэхээр тэд нар маань бас ер нь Монгол тэндээс болоод монгол залуучуудын монгол оюутнуудын суралцах чиг, хандлага, чадвар одоо тийм ээ хандлага гэдээ бүх зүйл ажиглагддаг баг тийм ээ. Тэгэхээр тэнд суралцж байгаа монгол оюутнуудын талаар ямар сэтгэлтэй байдгүй ер нь хичнээн монгол оюутан суралцдгийн хамгийн анх ер нь ментород Монголоос одоо төлөөлж утсан оюутан хэдэн онд одоо илсэн оюутан байх вэ тийм ээ. And can you tell me about Mongolian students who studied in the United States in the Mentoro College and how they study there and how their attitude towards the English learning and how many students are they just approximately? So we've brought over 100 students from this location to the United States to study English or study in university. Our Mongolian students are incredibly hardworking. They see learning English as a tool to achieve their goals. They are very motivated in the classroom, and they are very dedicated to their education and improving themselves so that they can then contribute back to their community. So our large body of Mongolian students we have been a wonderful addition to our Mentora family, and we all love having them. Тэгээ ер нь Монголын оюутнууд хөвчлэн Монгол байгаа Америкийн нэгдсэн улсад байгаа Монголын оюутнууд ойролцоогоор 100 гаруй оюутнууд байгаа. Тэгээд тэдний суралцж байгаа арга барил нь ер нь бол тийм маш зоригтой зоригтой тэгээд түүндээ хүрэхийн тулд чамааж байгаа аюу тийм одоо тий шаргуу дайчин оюутнууд харагддаг. Тийм тэгээд ерөнхийдөө бол тэд нар бас Америкийн нэгдсэн улс суралцсан тэр суралгаа тий ашиглаад Монгол орондоо бас хөв нэмэр оруулах тийм бас хүсэл зорилготой би бас олж хардаг. Тэгээд бас Менторо коллежийн бас нэг гэр бүлийн гишүүд мань болсон байгаа. Ер нь тэгэхээр хамгийн анх Ментород хэдэн онд манай одоо Монгол оюутан ч юм уу те хэдэн оноос эхлээд 50 жилийн түүхтэй сургууль байгаа шүү дээ. Тэгэхээр хэдэн онд ер нь хамгийн анхны Монгол эсвэгч суралцж байсан юм болов. So when did the Mongolian students first come in the Mentorো College? When they first came to Mentoró College, Mongolian students. The very first Mongolian students probably came when we first started back in 2014. But in the past 3 years, we've been offering the global scholarship exam for our students. And so it really has been the past 3 years that more and more students have been coming. But for the past easily 8 years, we've been having Mongolian students in Mentoró. Ерөнхийдөө бол 2014 онд анхны оюутнууд авч эхэлсэн. Тэгээд ер нь сүүлийн 3 жил энэ Монголын одоо оюутнууд ер нь бүх дэлхийн оюутнуудад нээлттэй болж гисэн байгаа юм. Тэгээд ерөнхийдөө бол 18 онд илүү их оюутнуудыг Монголоос оюутнуудыг авч суралцуулах боломжийг олгосон гэж хэлж болно. Тэгэхээр гадны бас зөвхөн Монгол студиугийн гадны олон оронд салбараа нээсэн гэдэгт хэлжсэн тийм ээ. Тэгэхээр гаднаас эргээд Ментород суралцж байгаа оюутан залуучууд ер нь аль улс орны залуучууд давмгаа байдаг юм бол. So as you said that you have a lot of chains Mentoró College around the world and одоо аль улс орноос илүү их оюутнууд суралцдаг гадны улс орноос. So most of the students are from which countries they studied? So the majority of our students come from Turkey, Mongolia, and then different countries in South America. That's the majority of our population right now. And that is because of the Mentoró locations we have in these countries and the opportunities we provide to these students who wish to come and study in the US. Ерөнхийдөө бол ихэнх оюутнууд маань Монгол, Турк, тэгээд өмнөд Америкаас ирж байгаа. Тэгээд бас оюутнууд хэн хүсэж ийн бас тэднийг бас хамрагдуулдаг. Улс орон бүрээс ирж суралцж байгаа оюутан залуучуудын онцлог гэж байдаг бах тийм ээ. Ер нь ингээд ажиллаж байхад. Can you tell me about the students' qualities? So from other countries they come to the Mentoró College. So what other qualities the students have? I think all of the students who come from different countries bring something unique and special to the Mentoró family. They have different backgrounds, different histories, and they all come together and are learning in the classroom together, which is really I think an interesting and unique experience to have this international classroom when learning English. So
they all bring their personal histories, but they also are all coming here and learning English as, like I said, a tool for their future. Not only are they interested in learning about the American culture, but they all bring their perspectives on how learning English will help them achieve their goals. Ер нь бол айгүй олон улсаас ирж байгаа оюутнууд маань тэгээд олон улсын тийм анги бүрдэж байгаа Менторо коллеж маань тэгээд оюутан суралцагч бүр маань угаасаа дандаа өөр түүхтэй, өөр соёлтой байдаг учраас бид тэднээс олон соёлуудыг бас хоорондоо бид анги дотроо суралцаж солилцдог ба. Тэгээд ер нь бол бүхэл оюутнууд англи хэлийг сурах зорилготойгоор ирдэг шүү дээ. Тэгээд ер нь гол зорилго нь англи хэл суралцах тэр оюутнуудын хувьд тийм одоо сонслог шинж юм уу? Байршлын хувьд бас сонсч ирсэн цагаан ортны хажууд байдаг гэдгээр их онцлогтой гэдээс өмнөх нэвтрүүлэгт орж ирсэн амлан захирлуунаас хэлж ирсэн л да. Тэр бол яхаа арга бас нэг онцлог байгаа тийм ээ. And also there's specific the main qualities the Mentorো college is location is near the White House. This is also. Yes, we're 2 blocks from the White House and is right in the middle of everything in DC. So students have the opportunity to really get to know the city, but also have great opportunities for internships and other activities in the city itself. Тийм яг цагаан ортны хажууд 2 том өндөр барилга дунд байдаг. Тэгээд оюутнууд маань бас Вашингтон DC хотыг бас сонирхох тийм боломжийг бас олгож өгж байгаа. Талтай. За тэгэхээр Менторо коллеж маань Монголд албан ёсоор 6 сарын 1-нд салбараа нээсэн байгаа. За яг хуу магадгүй зарим оюутнууд маань Монголд суралцах бас илүүтэйгээр шууд Америкт суралцъя гэж харж байгаа бас үзэгчд байж магадгүй. Тэдгээр үзэгчдтэй хандаж зөвлөхөд ямар одоо шатлсан дарааллуудыг биелүүлэх ёстой байдаг вэ? Most of the students, Mongolian students, just right away to go United States to study English and do ямар шат дараалтайгаар одоо очиж суралцах боломжтой. And the students what do students should to pass the level to study there in the United States? To study in university or in Mentoró college, just Mentoró college. So we welcome students of every language level. They can take our placement exam. It goes from A1 through C2. So you don't need to pass a certain level. We welcome students of all levels in Mentoró College in DC. Ерөнхийдөө бол бүх оюутнуудыг бол бид нэр хүлээж авна. Тэгээд ихэнх оюутнууд маань ер нь төвшин тогтоох шалгалтаар үнэлэгдэж байгаа. Төвшин тогтоох шалгалт тэгээд ямар бүх төвшин тогтоох шалгалт авсан ямар төвшний хүүхдүүд байд тэднийг бүгдийг бид нар авна. Тэгээд ерөнхийдөө бол A1-ээс C1 төвшний нийлээд төвшнүүд байгаа. Тэгээд төвөөр дамжиж хүүхдүүдийн төвшний тогтооход суралцуулах боломж олгоно. За тэгвэл заавал бас Америкт суралцахгүйгээр энэ боломжийг одоо Монгол залуучуудтай олгохын тулд одоо Монгол салбараа нэгээд нээсэн байгаа шүү дээ. Энэ бол яхаа аргагүй англи хэл сурахыг хүсэж байгаа Менторó коллежийг сонирхдаг. За Америк явж чадахгүй ч гэсэн маш их өсөл мөрөөдөлтэй байдаг залуучуудад бол боломжийг нээсэн гэж бодож байна. Тэгэхээр Монгол салбарын талаар бас мэдээлэл хүргэе гэж бодож байна. За Монгол дахь Менторó коллежийн багш Ричардаас бас асуумаар байна. Тэгээд таны хувьд бас Менторó коллежид багшлахаар Америкийн нэгдсэн улсаас ирсэн гэж сонссон. Тэгээд ер нь анх удаа ирсэн үү? Анхны ирсэн сэтгэлээ хуваалцаач тийм ээ. So can you also a little bit about the Mongolian? How do you feel about Mongolia? You also came here first time and you have been teaching English here since? Well, I was here in 2012 and I've taught here for a year, so I know something about the country and the city. So, but yeah, it's I like it. It's crowded, but yeah, it's the people are friendly. The students are great. I love them. They're funny. Ерөнхийдөө бол Монгол ирээд жил болж байгаа юм байна. Тэгээд яг Монгол орн маань таалагддаг. Жохон ингээд юу олон ингээд юу л crowded. Тэрийг олон ингээд байр орсоо ингээд жохон ингээд шаваалцсан. Тэгээд түүнээс тооцоолоо хүмүүс маань нөхөрсөг байдаг. Тэгээд хөвгөлтэй байдаг. За тэгээд одоогоор бол багшилж байгаа тийм ээ. Тэгэхээр Менторó коллежийн маань бас нэгэн онцлог бол яг одоо гадаад багш нар бас хичээлээ заадаг. Гадаад Монгол багш нар хамтдаа хичээлээ заадаг гэдгээр онцлогтой. Ер нь ингээд Монгол хүүхдүүдэд ингээд багшилж байхад оюутан залуучуудын суралцах төвшин тийм ээ, сургалтын систем ч гэдэг юм уу, хүлээж авах чадвар ер нь ямар хөө байна тийм ээ. So you are teaching here Mentoró college, right? So how these Mongolian students
they learn English and how the attitude? Oh, they're very very interesting. They tell me stories. They teach me about the culture and different traditions in Mongolia, and they're very hardworking, curious, interesting, and they have a sense of humor, which I like. Ер нь бол Монголын оюутнууд би зааж илэн тэгээд заах оюутнууд Монголын оюутнууд ер нь тэд нададаас өөрсдийн соёлыг бас зааж өгдөг. Тэгээд ер нь бол тийм хошин мэдрэмжтэй оюутнууд байдаг гинэ. Тэгээд тийм сурах хүсэл өрнөлттэй айгуу шаргуу хөдөлмөрч оюутнууд байдаг. За тэгвэл Монголд байгаа Менторо коллежид элсгэд ямар шалгалт авдаг талаар бас суралцахыг хүсэж байгаа хүмүүстээ мэдээлэл хүргүүл тийм ээ. And can you tell me about what kind of exams do the students have to take in order to enroll in Mentorো College? Well, they will take an Oxford online test before they are enrolled at Mentoró. Oxford online. Ерөнхийдөө бол манай сургууль маань Менторо коллеж маань Оксфордын онлайн шалгалтыг үндэслэн оюутнуудаас ер нь төвшин давтах шалгалтыг авдаг байна. Энэ хүү төвшин ер нь 7 хоногт хэдэн цаг үргэлжилдэг юм бэ? How long does it take like one level? Okay, so what it is that we go for 1 month, but it's 3 months for a level, and we have 3 months for 1 level of English. Менторо коллежийн нэг төвшнийг яхад бол ойролцоогоор 1 сарын хугацааг 1 сарыг зарцуулдаг гэсэн. Тийм, нэг төвшнийг авахд гэсэн. Дараагийн төвшин рүү ороход мэдээж шалгалт авах байх тийм ээ. So when the students go next level, maybe should take an exam, right? Yes. To continue next. We have quizzes every week on Fridays. Then every month we have 1 exam at the end of the month. Тийм, ер нь бол тэгдэг. Нэг ялангуяа 1 сар явсны дараа тухайн 1 сартаа ер нь бол 7 хоног бүр бид нэр quiz гээд шалгалтыг авдаг байгаа. Яг үндсэн сэдвээрээ дагуу. Тэгээ сүүлийн 5 дахь 7 хоногийн 5 дахь өдрөө бид нэр final exam буюу төгсөлтийн шалгалтыг авдаг. Тэгээд бид нэр дараагийн шатанда эсвэлдэг. За тэгэхээр бас Grace захирлаас асуумаар байна л да. Монголд ирээд бас монгол хүүхдүүдэд хичээл орсон байсан л да. Тэгэхээр тэр сэтгэлээс хуваалцааж, Ментород бас тэнцээ монгол оюутнуудад ч юм уу эсвэл гадны улс орны хүүхдүүдэд хичээл ордог болов тийм ээ. So I have heard that we have taught in the Mentoró College Mongolian students in here, and also what's the difference between when you are teaching in the United States and here? What's the difference? So the difference between here and the U.S. is the student body. Here, everyone's Mongolian, so that just is very different when it comes to group discussions. In DC, my classroom is filled with 4 to 8 different nationalities. So when you have that variety of countries, you have different perspectives. So it just adds a little extra work for me to work with many different nationalities and mother languages. If everyone comes from the same mother language, you can use that really to help them learn more. But if each student has a different language, they can't really help each other as much in the classroom. So the biggest difference is just where the students come from and what their native language is. Ерөнхийдөө бол гол тэр ялгаа нь юу байсан бэ гэхээр ерөнхийдөө Америк нэгдсэн улсад би хичээл орохдоо 4-8 төрлийн улс орны оюутнуудтай тулж харьцдаг. Тэгээд бид нар маань гэсэндээ соёлоос ингэж хуваалцаж ингэж ярилцдаг. Тэгэхдээ Монголд ингээд заахад нэг соёлтой, нэг хэлтэй учраас хоорондоо тэд нар ингээд ойлгосон зүйлээс ингээд бие биентэй заахад илүү амар. Америк нэгдсэн улс болохоор 9 орны оюутан байлаа гэхэд бид нар бие биентэй ойлгосон зүйлээс тайлбархад бас тиймч хүн байдаггүй яагаад гэвэл бүгд өөр хэлтэй. Тэгээд англи хэлийг сурч байгаа болохоор бас бие биентэй жоохон тулж харах хэцүү байдаг. Энд чинь Монгол оюутнууд маань ойлгохгүй нэг нь ойлгохгүй байвал нөгөөдхөндөө тайлбарлаж байгаа тийм. Араа тэр нь төхөм амар байсан гэх юм уу? За тэгэхээр ер нь одоо англи хэл сурыг гэж байгаа оюутан залуучууд маань хүүхдүүд маань яагаад заавал Менторог сонгох хэрэгтэй юм болов? So why do students should choose Mongolian Mentoró College?
Students should choose Mentora College because what we offer is an education that will really prepare them for university or professional life using English. When we designed this program, we designed it so that every single skill, reading, listening, speaking, and writing, are fully developed. Through the program, students learn to write different types of essays. They learn to give presentations, to do debates, so that when they finish the program, they are completely ready to go to university in English or work in a company and use English, and they'll feel prepared. Many ESL programs, all of the texts, all of the writing that they learn is more basic. So even when they finish it, they aren't prepared for academic level English. And so when we designed the program, we looked at what our students' needs are. And our students were telling us, we need English for school, we need English for work. And when I looked at our old program from many years ago, I realized that we weren't meeting those needs. So we redesigned the program so that our students are guaranteed to have those needs met and feel prepared when they leave the program. За, ер нь гол зорилго нь гол ялгаатай тал нь юу вэ гэхээр би бас энэ сургалтын хөтөлбөрийг бас шинжилэлт хийсэн байгаа. Хуучин сургалтын хөтөлбөрийг харахад ч юм уу эсвэл өөр бас орны өөр одоо сургалтын хөтөлбөрүүд маань зөвхөн ерөнхий тэр мэдээллийг заадаг, ерөнхий тэр чадваруудыг заадаг. Харин манай сургалтын хөтөлбөрийн давуу тал нь юу вэ гэхээр оюутнуудыг яг тэр хэрэгцээг хангадаг байгаа. Одоо жишээлх юм бол оюутан сургалтын англи хэлээр төгсөөд их сургууль Америк нэгдсэн улсын их сургуулийг зорж байгаа гэхэд яг бакалаврын оюутны хүүхэд ямар чаардагдах тэр чадваруудыг эзэмших ёстой вэ гэхлээр тийм унших, бичих, ярих, сонсохоос гадна хэрхэн олон нийтийн өмнө тийм дэлгэтгэл, уран дэлгэтгэл тавих уу, олон төрлийн эссе яаж бичих үү. Тэгээд ер нь бол оюутнуудыг хэрэгцээнд тулгуурлаж бид нэр тэр хөтөлбөрүүдээ ингэж янзлж одоо тийм төлөвлөж хийдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол давуу тал нь бол тийм оюутнуудыг хэрэгцээнд зориулж маш тийм чадваруудыг эзэмшүүл. Тэгэхээр Монголоос одоо оюутнууд маань Менторо коллежид Америкийн нэгдсэн улсад суралцахаар зориод очлоо гэхэд чөлөөт цаг нь хэр байдаг юм бол үзэж танилцахаас гадна ажил хөдөлмөр эрхлэх ч юм уу тийм ээ за бас байр хоол гэдэг ч юм уу тэр тал дээр ер нь ямар хөө байдаг юм бол Once the students comes in the United States to study there, so how their like accommodation and how their free time is management, the time management, and also the food, right? Can you? So for housing, we do offer a dorm living for our students if they want. Many of the students take advantage of the dorm for at least the first year they're with us, just as they get used to living in the United States. So we do have that provided. There's also a bus that is free for the students from the dorm to school, so they don't have to worry about transportation to the classes. Free time, we do have a student services department, and student services, we plan different activities, we plan events, we go to basketball games, we have clubs, we have a soccer team, we have a film club. So students are really encouraged to get involved in the school activities and events that we offer. Also, DC is a very active city. We constantly have different festivals and concerts happening, and the students really form like a little family, and they go and explore the city with their friends and find, you know, what they really enjoy, what they really like doing in the city. What was the last part? For food. So I think food is what we all miss the most when we're not at home. So I know students often miss the Mongolian food. So I know they do a lot of what we call potlucks. And that's when everyone brings food to a lunch. So if we have a lunch and we all bring something from our country. So our students will do these potlucks almost every month. So, you know, our Mongolian students will go home and they'll all make Mongolian food. Our Thai students will make Thai, the Vietnamese, etc. And so they get to feel a little bit of home, even if they're far away. За, ерөнхийдөө бол амьдрах одоо оюутан маань Америк нэгдсэн улсад зорих үедээ нэг жилийн хугацаанд бид нэр оюутнуудаа үнэгүй бас
автобусыг те өгдөг байгаа. Өөрөлдвөл оюутны байраас их сургууль хүртэл хооронд ингэ зөөх өнгөө оюутны басаар автобусаар үйлчилдэг байгаа. Тийм тэгээд оюутнуудын хүсэл дээр бол оюутны дотор байранд бол амьдарч болно. Тийм дотор байр бол байгаа. Тэгээд чөлөө цагийн хувьд гэх юм бол мэдээж DC хот нугас айгүй тийм завгүй хот те айгүй их олон концерт тэгээд айгүй тийм үйл ажиллагаанд их явагддаг. Тэгээд тэднийг бас найзуудтайгаа самд үзэж болно. Тэгээд бас манай сургууль маань бас сервис гээд үйлчилгээ оюутнууд зориулсан үйлчилгээ гэж байдаг. Чөлөө цагаар нь хөл бөмбөг, сагсан бөмбөгийн ч юм уу хичээллэх тийм бас цаг хугацааг бас өгдөг байгаа. Бас тийм талбай энэ төр бас байгаа гэж. Тэгээд хоолны хувьд гэх юм бол хоолны хувьд гэх юм сар болгон нэг сард нэг удаа оюутан маань те хэрвээ их орныхоо хоол хүнсийг тэг хоолыг санаж ивэл нэг тийм одоо тэг нэг өдрийн нэг тийм өдөр болдог гинэ өдөрлөг зохион байгуулалт. Тийм Таиландаас ирсэн Таиланд хоолоо, Монголоос ирсэн Монголын хоолоо гэж цаавар нь ер нь тиймэрхүү зохиодог гинэ. За тэгээд яг одоо бас Менторо коллежийн Монгол дахь салбараар нээсэн байгаа учраас Монголд салбараа нээсэн сэтгэл хэрвээ хамгийн анх ер нь за Монголд ингээд салбарыг нээе гэхэд бас хэрхэн яаж хүлээж авсан бол тийм ээ. So can you tell me about your feeling when they opened here Mentoro College? I was very excited that we were opening a location here, just because I know there are so many students who would like to take advantage or who are really interested in learning English. But like I mentioned, either they're not ready to move to the United States or it's financially not affordable. And our main goal at Mentoro College and BAU is affordable education for our students. And so when we are opening these different locations, especially here in Mongolia, I was really excited because I know there are so many students who are interested in the opportunity. And this way we're able to provide that opportunity to as many students as possible. За ер нь бол оюутан маань асуулт нь ялаа сая. Анх тийм сэтгэл. Тэгээ би айгүйх тийм сэтгэл хангалуун маш байгаа гэж яагаад тэлэр би бас Монгол айгүй болоод оюутан залуусыг энэ бас Америк нэгдсэн улс хурж суралцахыг хүсэж байгаа. Тэгээд гэвч ингэ боломжгүй байгаа оюутнуудад илүү их том нээлт болж байгаа гэж айгүйх баярлсан. Яагаад тэлэр оюутан маань Америк нэгдсэн улсад Менторо коллежээр дамжуулж гадаадд их сургуульд орох боломжийг олгож байгаа гэж бас баяртай байгаа. Яагаад тэлэр Менторо коллеж маань бас BAU гэсэн их сургууль байдаг. Тэгээд тэр сургууль дээр бас Америк нэгдсэн улсад сурах гарцыг бас үе талыг бас нээж өгч байгаа. Анх ер нь ингээд яг за Монгол салбараа нээхэр боллоо гэд ажил эхлэхийн өмнө ер нь төсөөлөл хэр байсан бол? How was your expectation before opening the Mentoro College? Imagination or Of Mongolia? Yeah, of Mongolia before opening the Mentoro College. So I didn't know very much about modern day Mongolia. I have read a lot about the history. I love history and I'm fascinated by Mongolian history. So I was really excited at the opportunity to actually go visit this place that I had read so much about. But honestly, I didn't know very much before opening here. But with our team in DC, we have several members of the team who are from Mongolia. And so they started telling me about the country and the students. And I just had this really strong impression of a country that is full of people who are hardworking and dedicated to their education and their future. Ерөнхийдөө бол би Монголын түүхийг аягүй их судалж ирсэн гинэ. Тэгээд их сонирхолтой байсан. Монгол тэр уншижсэн түүхийнхаа улс орондоо Менторо коллеж нээж байгаа их сэтгэл их өндөр байсан. Тэгээд ерөнхийдөө бол оюутнууд маань Америк нэгдсэн улсад сурж байгаа оюутнуудын бас тэр сурлах тэр хүсэл эрмэлзлийг бас хараад Монголд их тэр оюутнууд маань бас хэрхэн суралцах хүсэл эрмэлзэлтэй байх вэ гэдэгт бас ер нь бол тийм л төсөөлтэй байсан. За тэгэхээр Монгол дахь Менторо коллежийн талаар бас мэдээлэл хүргэе гэж бодож байна. Суралцахад ер нь хэд хэдэн сарын ангууд байгаа тийм ээ? Төлбөрийн хувьд тийм ээ? Ерөнхийдөө бол Менторо коллеж маань ерөнхийдөө бол 3 төлбөрийн хувьд гэх юм бол жилээр сараар 6 сараар 3 сараар гэх хэмжлэн 10, 20, 30% хөнгөлөлт эдэлж болно урамшуулалтай байгаа. Тэгээд ерөнхийдөө Америк нэгдсэн улс сурахаас илүү Монгол сурсан арай хямдхан гэж бас манай захирал маань хэлсэн. Тэгээд түүгээр бас давуу талтай байгаа. Тэгээд хугацаанд гэх юм бол нэг левел маань 1 сарын турш үргэлжилдэг. Тэгээд өдөр болгон сар болгон ер нь эсэлтээ авч байгаа. Сар болгон эхний өдөр эсэлтээ авдаг. Тэгээд өдөр
өдөр өглөө орой гэсэн 3 цагийн хувиатаар оюутан залуус маань өөрсдийнхөө одоо цаг завдаа тааруулж суралцж болно. Аль цагт нь таарч ин тэ. Өглөөний сурал, өглөөний ангит нь өдөр сурал өдрийн ангит. Мэдээж бол нас хүүс харгалцахгүй. Тэгээд бүх насны хүмүүс маань хамгийн гол нь тэдрийг нэгтгэж байгаа зүйл маань юу вэ гэхээр мэдээж төвшин байгаа тийм ээ. Орхоос өмнө мэдээж шалгалт авдаг болов уу тийм ээ. Тий, угаасаа дандаа төвшин тогтоож авдаг. Тийм, тэгээ багш маань хэлсэн адил нөө онлайн Оксфордын үндэслэн шалгалтаа авдаг байгаа. Тэгээд хэрхэн хаана аль төвшин дээр байна. Тэгээд тэр төвшнөөс нь анги хамраад сурч эхлэн гэсэн. За Монгол дахь Менторо коллеж маань одоогоор ер нь хичнээн багш нартай байгаа вэ? Хэдэн гадаад хэдэн монгол багш нар байт юм бол? За яг одоогийн үед болохоор мал 2 монгол багш, 1 Америк багш байгаа. Тэгээд одоо 2 Америк багш бас ирж байгаа. Тэгээд бид нөө Америкаас багш нарыгаа урьж авчиж ирж албан ёсоор урьж авчиж ирж байгаа. Тэгээд 2 Америк багш маань одоо ирж явж байгаа. Хятад явж байгаа гэсэн. Тийм. Ер нь тий. Сургалтын орчин гэдэг бол яхаа аргагүй одоо суралцахад сайн суралцахад их тус нөхөн болдог шүү дээ. Тэгэхээр Менторо коллежийн бас нэг онцлог бол Монголд ч тэр Америкт ч тэр тийм ээ сургалтын орчин байдаг гэж сонссон. Сайн хүртэл хэлсэн шүү дээ. Ингээд автобусаар хүртэл өнгөөлчилдэг гэд тийм ээ. Ингээд байранд байж болно гэд. Тэгэхээр энэ тал дээр ер нь хэрхэн яаж анхаардаг юм бол бас тийм ээ. Одоо Америкийн Менторо коллеж болж тэр тийм ээ. Америкийн зөвхөн Монголын Менторо коллежийг ярьж байна та. Аль алинд нь. Асуулт нэг юм байсан лээ. Одоо сургалтын орчиндоо ер нь хэрхэн яаж анхаардаг юм болоо түрүү хэлсэн шүү дээ тийм ээ. Автобусаар ингээд үйлчилдэг гэхээр мэдээж сургалтын орчин болоо сайн суралцахад болол маш их тус нөхөн болдог шүү дээ тийм ээ. So what's the environment of the Mentorо college? As you said that we just offer the students free bus from dormitory to university, and so what's the environment of the field of study? So it's a very close, like family-like environment. So like I said, our students all come together on the bus to school. A lot of them live together in the dorms. So they really get to make these close friends with students from all different countries. In the school, we have student lounge areas, couches, tables, food spaces where the students between or after class can sit and hang out with their friends. We also have, these teachers who really take the time to get to know their students. They're friends with their students. They'll hang out with them between classes and just talk and get to know them better. So it's very much like a family, close environment where our students feel supported. We're always available for them. The first floor is where I work, where our admissions staff work, and it's a complete open office. Students walk in through that door, they see us every day, so they get to know us. I know all of our students, they know they can come talk to me about any problem they have. So it's a very welcoming, warm, safe environment, which is what we want for students, especially when they're moving from a different country to the US. We want them to feel supported. Тэгээ ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсын Менторо коллежийн хувьд оюутнуудаа маш тийм гоё орчин бүрдүүлж өгдөг, сайхан яг суралцах боломжтой орчин бүрдүүлж өгдөг. Яг тэгэхээр оюутнууд маань тэнцээ очиод яг ийм сайхан судалтай, хичээл хийх боломжтой, ширээ сандал, тэгээд хоол идэх ширээ сандлаар хүртэл дүүрэн байгаа. Тэгээд хамгийн гол нь гоё юу гэхээр олон орнуудаас оюутнууд хурж ирж байгаа. Тэгээд тэдний нэгжсэндээ сэтгэл санаагаар нь дэмжихийн тулд оюутан их сургуулийн маань нэг давхарт бүх тийм нэг сургалтын алба захирлууд ингээд нээлттэй суудаг. Тийм учраас бид тэр нь юугаар харуулж байгаа гэхэл илүү оюутнуудаа туулж харьцаж хүн болгоны оюутнуудыгаа ингээд мэдхийн тулд нэг давхартаа байрлаж тэгээд оюутнууд маань ч гэсэн чөлөөтэй орж гардаг. Ер нь тийм илүү тийм сейфтэй аюулгүй орчин бас бүрдүүлж өгдөг. Энэ бас Менторо коллеж, Монгол дахь Менторо коллежийн хувьд бол бид нар бас яг тэр дотоод тэгээд орон дизайны хувьд ч гэсэн яг тэр гадаад дэх бас офисын зэрэгэлтэй оюутнууд маань гэсэн бас чөлөөтэй бас захирлын өрөөнд багш нарын өрөөнд орж гардаг тийм. Тэгээд суралцсан орчин гэсэндээ их сайн намын сан гэх зүйлтэй. За тэгэхээр Монгол дахь Менторо коллежид суралцахыг хүсэж байгаа залуучуудад манайд ажлынхаа хажуугаар, хичээлийн хажуугаар суралцах хүсэж байгаа залуучууд байгаа бах. Тэгэхээр цагийн хуваар, өдөр сонголтын тухайд өөрсдөө бас дуртай цагтаа яваад, дуртай өдрөө явж болох уу? Тэр тал дээр бас боломжтой сонголтууд нээлттэй байгаа юу? Тэг яг ер нь бол бүх юм ингээд
юутай л та ингээд 90 дараалтай одоо юу 90 дагалт гэх юм уу зохион байгуулалттай хэрвээ ажилчин хүн орой ажиллаад хараад ирэх юм бол зөвхөн оройн 5 цагаас 8 цагийн хооронд хичээл оройн анги суух боломжтой. Өглөө өдөр орой гэсэн ангиудтай байгаа. Тэгээ яг цагийн үед гэх юм бол тэр цагаар тэр 3 өдрийн одоо өдрийн тэр 3 цагийг л сонгож суралцах боломжтой гэсэн. Ямар цагууд байгаа вэ? Өглөөний анги гэх юм бол 9 цагаас 12-ийн хооронд, өдрийн анги 1 цагаас 4-ийн хооронд, тэгээ 5 цагаас 8 цагийн хооронд гэх ангиуд байгаа. За, сертификат олох хөтөлбөрийн талаар бас мэдээлэл өгвөл. Тийм, ер нь бол Менторо коллежид Монгол дахь Менторо коллежид суралцсанаар оюутан тэр бүх левелүүдийг дуусгасны дараа сертификат олгодог. Энэ болохоор юг илэрхийлж байгаа гэхээр энэ сертификат нь IELTS, TOEFL-ийн оноонд ер нь дүүцэх үзүүлдэг. Яг л бүх тэр левелүүдийг дуусгасан тохиолдолд Америк нэгдсэн улсын BAU буюу Bay Atlantic University суралцах боломжтой. Тэгээд энэ болохоор оюутнуудад тийм үе таалга нээж өгч байгаа. Гадаад ихтэй сургууль суралцах. Тийм сертификат нь болохоор ерөнхийдөө тийм давуу талтай. Английн төвшин бол ер нь бакалавр, магистр суралцах хангамжийг бүрдүүлж өгсөн гэсэн утгаараа сертификат нь тийм давуу талтай. Тэгээ ерөнхийдөө бол хүмүүс маань ерөнхий хүмүүс хэлийг орчинд нь сурвал илүү сайн суралцдаг гэж боддог. Тэгээд Менторо коллеж маань ер нь яг тийм орчин бүрдүүлж өгсөн байгаа. Монгол дахь Менторо коллеж маань англи, Америк багш, тэгээд Монгол багш нар ч гэсэн их сайн бас ингээ Америк орчинд бүрдүүлж өгсөн талтай илүү давуу талтай. За баярлалаа. Бидний ярилцах хугацаа энэ төрөөр өндөрлөж байна. Гэхдээ бас хоёр багшаасаа захирлаас тийм ээ асууж амжаагүй, хэлж амжаагүй зүйл яах юм бол сүүлийн одоо хормыг үлдээж байна та бүхэнд. So it's almost finishing. So would you like to tell about your feeling or something? Maybe you missed some idea or missed some. I really just want to say thank you so much for this opportunity to be here, to get to talk about Mentorো College. And I do want to expand a little on the progression of our students. Richard mentioned that we do exams every month. I want our students to know that their progress is measured continually. We put our students first. We want them to succeed. And through continual assessment, through our excellent instructors, and through our curriculum, we can help them achieve their goals. Тэгээ ер нь бол бид нэр оюутныхаа төлөө тулж хайрцаж ажилладаг гэж хэлсэн байгаа. Тэгээ юуны төрөнд бас баярлалаа гэж хэлмээр байна гинэ. Тэгээд өөр шавшиж ирж энэ цагийг бас олгосон баярлалаа. Тэгээд бид нар бас оюутнуудаа тулж хайрцаснаар оюутнуудын тэр бид нар өөрсдийнхөө сургалтын хөтөлбөр, өөрсдийн тэр багш нарын тэр оюутнуудаа тулж харж байгаа байдал маань бүхэл тэр зүйлүүд маань зөвхөн оюутнуудаа нэг тавьж байгаа гэсэн үг. Түүний хэрэгцээ шаардлагыг хангаж тэгээд ингэснээрээ тэдгээр оюутнуудын маань хүслийг одоо биелүүлэхийн тулд тэ. Richard багш You have any want to say? No, I want to help the students adjust. I always try to tell them before they leave everything about that I know about the cultural differences in the United States, and I also agree with Grace that I try to assess them the entire time that they are there and make sure that they are prepared when they get to Washington, D.C. Тэгээ яг Grace багштай захиралтай адилхан байна. Яг тэгэхээр би ч гэсэн ерөөдөө бол оюутнуудад бас Америк нэгдсэн улсад амьдрал хэрхэн өөр, соёл нь ямар өөр вэ? Тэднийг одоо Америк нэгдсэн улсад зарихаас өмнө те бас тайлбарлаж хэлдэг байгаа. Мөн бас үргэлж бас те сар болгон ч юм уу 7 хоногийн дараа бид нар соёлныгаас үнэлт одоо те хэрхэн аль төвшин дээр байна гэдэг үргэлж харж ингэж контролд байдаг. Тэгээд хэр хата өрөөгөөжтэй байна, хэр амжилттай явж байна гэдэг бас хардаг байгаа. За баярлалаа. Үзэгчдээ кофе цай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг төрөд өндөрлөж байна. За би өнөөдөр ирсэн зочдоо дахин танилцуулъя. Америкийн нэгдсэн улсын Вашингтон хот дахь Менторо коллежийн академик захирал Grace Ellie, за Монгол дахь Менторо коллежийн багш Richard Dwight Bird, за мөн Монгол дахь Менторо коллежийн дадлагжигч багш Баргууч нар хүрэлцэн ирж бидэнтэй яриа өрнүүллээ. Үзэгч та бүхэн Менторо коллежийн суралцахыг хүсэж байвал доогуур гарч байгаа утсаар холбогдоход болно гэж хэлье. За тэгээд өнөөдөр бас студид маань хүрэлцэн ирж бидэнтэй яриа өрнүүлж мэдээлэл хүргэсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний цаашдаа ажилд амжилт хүсье. Үзэгч та бүхэн бэм гарагийн өглөө кофе цай нэвтрүүлэгтээ хамтдаа байсанд маш их баярлалаа. Бидний нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Баяртай үзэгчдээ.
Хорон бүрийг тань гэрэлтүүлэх цэвэр ургамлын өх сафари цай. Аз жаргалыг заавал холоос хайх хэрэггүй. Амьдралд тодхон үлдэх найз нөхдийн чинь халуун дотн үг. Гэрэл ирээдүгээ хамт төлөвлөх хайртай хүмүүс. Завгүй амьдралын дунд тайвшраад суух хэсэгхэн хормол таныг илүү аз жаргалтай болгоно. Хорон бүрийг тань гэрэлтүүлэх цэвэр ургамлын өх сафари цай.